Хөнгө орлогогүй иргэн ажил хөдөлмөрийг эрхэлж байгаа буюу аж ахуйн байгууллага ажилтнууд энд орох юм уу? Тэгнэ гэсэн үг. Нөгөө гэхдээ эрүүл мэндийн даатгалыг чинь бол нэмийн даатгалаас нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэдгээр нь авдаггүй, суудахгүй, цалингаас чинь суудахгүй байгаа учраас яг эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөвчөөр явбал энэ рүү орно гэсэн. Ийш орох хэрэгтэй юм тийм. Энэ хоёрын дундуур юм байхгүй юм тийм. Одоо нийгмийн даатгалын тухай хууль шинжилгэнгүүтээ ажил хийж байгаа бас юм тэтгэвэр авагч буюу хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэдэг англи дотор нь гаргаад ирсэн байна. Тийм үү. Тэр англи энэ дээр байхгүй юм тийм. Шинэ хуулийн дээр л тийм. Тэр нийгмийн даатгалын хуулийн дээр энэ бол нөгөө эрүүл мэндийн даатгалын хууль гэсэн. Энэ нөгөө нь дэшээ явчлаа. Бид нэр эхэлсэн баг. За. Юу н харагдахгүй шүү. Яаж томруулах юм бол? Томруулчих уу. За сонсогдож байна уу? За. Бид нар сонсогдож байна уу? Бидний яриа. За юу ч гэсэн ингэж юу ач тийм хүмүүсийн сонсогдож байгаа гэж надад яриад эхэлчих үү. Манай артлын шүүгээ мөөгөө энэ юм уу яасан болов юм харагддаг юм бэ хөө. За гэж байна. Тэр нь яг юм бол артлын бэкграундын янзлдаг юм байт юм. Нанда бэкграундын бүрсэлгэж болдог уу? Энд дээрээс тохиргоогүй. Background-ийн нөгөө чат юу Google юу шиг видео шиг settings руу ордог дэтлийнх нь stream гинэ за байхгүй юм. За доош явуул та. Oh my god. За марти. За ингэчгүй яриагаадаас эхэлчихээ. За өөртөө за сайн байцгаана уу? Миний яриа сонсогдож байгаа байх гэж бодлоо. Тэгээд би нөгөө өмнө нь байнгын хорон дээр эмийн асуудлаар эрүүл мэндийн яамнаас бас асуужсэн. Тэгээд тэгэхэд бол эрүүл мэндийн яамны мэрэгчлэнүүд надад тодруулах хариу өгсөн бичлэг байгаа. Тэр бичлэгийг угаасаа одоо нэг хурлын бичлэг ингээд Facebook-ийн пэйж дээр тавьдаг штэ. Тэгээд түгээсэн чинь маш олон иргэд орно. Наадах чи худлаа аваа, амьдрал дээр ийм байдгүй, олдохгүй байна гэдэг ийм асуудал байсан. Тэгэхээр за тэгвэл би та ядад яг ингээд тэр холбогдох мэрэгчлэнүүдийг нь авчирч агаад хариулт өгье гэсэн. Ер нь бол энэ төлбөрийг нь төр хариуцах юм болон хөнгөлтэй юмны асуудлаар би эрүүл мэндийн сайдад асуулт тавьж одоо бүр нухацтай хэлэлцэж ярилцах нь зөв юм байна гэж бодож байгаа. Гэхдээ цаг үеийн байдлаас хамаарат яаралтай мэдээлэл өгөхийн тулд өнөөдөр би эрүүл мэндийн яамны одоо 2 мэрэгчлэлтнийг бол авчирлаа. Тэгээ та бүхэн өөрсдөө бас танилцуулж байна. За. Эрүүл мэндийн даатгалын ерхий газрын бодлого төлтийн газрын ахлах мэрэгчлэлтэй хэмжээнд олгож. За эрүүл мэндийн даатгалын ерхий газрын бодлого төлтийн газрын эмийн багц хариуцсан мэрэгчлэлтэй логсор. За тэгээд миний хувьд болохоор яг уг нь бол энэ одоо эмийн талаар асуудал энэ юунд болж байгаа болохгүй асуудлыг эрүүл мэндийн яамны харьяа байгууллагуудаас өөрсдөө ингээд байгаа газар мэдээлэл хийх ёстой. Гэхдээ улсын хурлын гишүүн, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл гэдэг утгаараа над руу маш олон хүмүүс хувийн чатаар болон мессежээр ингээд дандаа ийм олон асуултуудыг явуулж идэг учраас өнөөдөр би нэг удаа туршилтын журмаар мэдээллийг яг ингээ ярьж танилцуулж үзье гэж бодсон. Тэгээд дохионы орчуулагч өнөөдөр одоо бас олж чадаагүй дуучлаараа дараагийн удаа хариултуудаа ингээд зэгцлээд дохионы орчуулагчтайгаар бас хэрэг иймэрхүү асуудал байвал дохионы орчуулагчтайгаар хийх гэж үзнэ. За ингээд бид нар Facebook дээр пэйж дээр ирсэн нийт ингээд 22 асуултыг багцлаад асуучих. Тэгээ яг энэ 22 асуултынхаа дагуу газ хариулт нь аваад тэгээд дуусчих. Тэгээ за та хоёр манаас маш товчхон гязгаас хариулт авчаарай. За хамгийн эхлээд Иргэн Даваа Баатар гэдэг хүнээс эмийн талаар асуудал хүндсэн байна. За энэ дээр юу гэж хэлсэн гэхээр 3 настай хүүхэдтэй Монгол улсаас эмээ хайж олох гэж үйлээ үзэж байгаа гэр бүл байна гэж байгаа. Хүүхэд нь 4 төрлийн эм уудаг, хүн төлбөрийн бэрхшээлтэй. За нэгдүгээрх нь болохоор Orpril-Long Syrup гэдэг эмийг уудаг. Энэ нь тасраа 4 сар болж байгаа. За хоёрт нь төрөөс Солонгос улсад үйлдвэрлэсэн Sabril нэртэй эм, англиар болохоор Vigabatrin гэдэг эм. За сар дуух эм нь 540,000 төгрөг Аз фармд зардаг. За энэ эмийг бол эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 6 дугаар тогтоолоор төрөөс төлбөрийг хариуцах чагсаалтанд оруулсан. За энэс хойш одоо жилийн дараа
удаа дараа энэ эмнэлгийнхаа араас явсан ч гэсэндээ эмээ олж авах гэж буу юм болсон юм байна. За тэгээд нэлээд удаа явж үж байгаа 7 сар өнгөрсөн. Энэ нэмээ ер нь олж авч чадахгүй байгаа юм байна л гэж ойлгож байна. За 3 дахь юм нь болохоор ингэж байгаа энэ хүн насан туршдаа хэрэглэх заалттай энэ нэмээ баталсан шийдвэр гарчаад байхад би яаж олж авах юм бэ гэдэг асуулт байна тий. За 3 дахь асуулт нь пенобарбитал буюу гардинал гэдэг нэртэй энэ нэмийг Монгол Монс үйлдвэрлэдэг гэж байна. За энэ нэмэн дээр болохоор Монгол зөвшөөрөөгүй. Тэгээд Монгол зөвшөөрөөгүй эмийг Монголд үйлдвэрлэдэг гэдэг нь ямар ч зүйл би сайн ойлгосонгүй. За Монголдо чадахгүй бол чадраг газраас нь эмийг оруулж ирж ингэж уумаар байна гэсэн байна. За тэгээд энэ нэм нь энэ дээр байгаа гардинал нь үйлчлэхгүй байгаа болохоор эмчтэйгээ зөвлөж аваад эмчийн заавраар гардинал гэдэг яг ижил төрлийн Францд улс хийсэн эмийг уудаг гинэ. За дөрөвдөг нь болохоор урбанил гэсэн байна. Англи нэр нь болохоор клобазам гинэ. Маш олон хүн хэрэглэдэг. Монголд зөвшөөрөгдсөн жагсаалтанд байхгүй Франц эм гинэ. За ийм дөрвөн эмүүдийг ингээд уудаг гэж чинь. Тэгээд эдгээр нь бүгдээрээ үнэтэй байдаг учраас маш хэцүү байдгаа. Тэгээ энэ дээр ингээд ямар хариулт өгөх вэ гэж. За энэ үний хариулт явууч тээ. За. Яг нэгээр нь яг энэ гэдэг хэлжүүл илүү ойлгомжтой. За тийм Давабаатар гэдэг хүний асуултанд хариулчих. За Давабаатар гэдэг хүн үндсэндээ бол дөрвөн төрлийн асуудал үндсэн байна шүү дээ. Нэг нь болохоор лонг сироп ихнийх нь шууд ихнийх нь гэж шууд хариулж тээ. За Прил лонг гэж сироп юм байна шүү дээ. Тийм. За энэ болохоор яг 4 сар. Тэгээ энэ хүний бас энд бичсэн байгаа шиг тасраа 4 сар болсон гэж юм. Тэгээд мэдээж эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс гаргадаг тогтоол одоо энэ юм нэр төрлөөр яг ингээд байгаа боловч олдохгүй байна. Энэ иргэн маань өөрөө олж авч чадахгүй байна буюу арайд үгийнхаа эрүүл мэндийн төвөөс одоо авах боломжгүй байна гэж бичсэн байна гэж ойлголоо. За тэгэхээр энэ юм болвол Монгол таталтын үед хэрэглэдэг Монгол улс бүртгүүлгүй юм байгаад байгаа. Бүртгүүлгүй юм. Тэгэхээр яг ийм Монгол улс бүртгүүлгүй Монгол таталтын юмнуудэр бол энэ үнэтэй адилхан яг асуудал үүсэж байгаа нь бас нэлээд олон байгаа. Энэ асуудал маань өөрөө яагаад үүсчихэд юм гэхээр Монгол улсуудад бүртгүүлгүй байгаа юмнуудыг тухайн эмнэлгүүд маань өөрсдөө одоо нөөцөө бүрдүүлэх тал дээр хууль эрх зүйн болохоор боломжгүй болчихсон. Бүртгүүлгүй учраас юм байна тийм. За дараагийн юм нь ямар ч та хоёр дахь юм нь болохоор за Сабрил буюу Вега батрын хоёр дахь юм бас яг адилхан энэ болохоор бүр нөө өнчин хүчинд хэрэглэдэг эмийн жагсаалтанд байдаг юм байна. Вега батрын гэдэг энэ нэмэн бас нэг дээр энэ ярьсан байгаа юмтай яг адилхан жагсаалтанд маань байгаа энэ бол байгаа юм тийм үү. Одоо 1 2 дээр байгаа юм нь бол байгаа гэсэн. Юу хоёулаа хоёр юм яриад байна тийм. Эмийн бүртгэлтэй бүртгэлгүй асуудал ярьж байна. Эмдүүцийн жагсаалт, эмдүүц буюу эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс гаргадаг жагсаалтанд байгаа байхгүй асуудал яриад байна тийм үү. Тэгэхээр эхний эм нь болохоор бүртгэлгүй. Зөв үү? Тийм. Хоёр дахь нь гэсэн бас бүртгэлгүй. Тэгэхдээ энэ хоёр юу юм? Хоёулаа эмдүүцийн жагсаалтанд байгаа мó? Байгаа. Энэ жагсаалтанд яаж орсон гэхээр эм эмнэлгийн хэрэгслийг хэн зохицуулалтын газар гэж байдаг. Эм бүртгэллийн асуудал, эмийн хангалтын асуудлыг хариуцсан тусдаа агентлаг байгаа. Энэ агентлаг яадаг вэ гэхээр эм бүртгэх дээрээс нь нэмээд бүртгэлгүй ч гэсэн нэг удаагийн импортын лиценз буюу Монгол улсад оруулж ирэхийг зөвшөөрөл өгдөг. Тэгэхээр нэг удаагийн импортын лицензээр эдгээр эмүүд нь бол орж ирсэн. Нэг удаа орж ирэх лицензээр орж ирсэн. Тийм, тэрийг ихтэй яг нэг удаа гэж нэрлэж байгаа боловч бүртгэлгүй учраас магадгүй 2 3 удаа ингээл эхнийх нь орж ирлээ, дараагийнхаа хүслийг өглөөх хамт орж ирээд яг одоогийн процесс дээр бол яг тэгж явж байгаа. Бүртгэлгүй ч гэсэн нэг удаагийн импортын лиценз буюу импортлох зөвшөөрлийг нь олгоод гэтээ оруулж ирж байгаа ханганых нь тоо бол харьцангуй цөөн байгаа тийм. Нэг вэ нөө хоёр. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын зөвлөлийн жагсаалтанд улсын бүртгэлгүй юм тэгээд орчдөг гэсэн үг юм уу? Нэг удаагийн импортын лиценз дээрээс нэмээд өмчийн эмийн жагсаалт гэдэг бас баталдаг. Тэгэхээр энэнд байгаа бол заавал бүртгэхийг ер нь бол өмчийн эмийн жагсаалтанд байгаа тохиолдолд заавал бүртэг гэж шаарддаг буюу Монгол улсад нэг удаагийн импортын оруулж ирэх импортын лицензээр нь олгож болно. За энэ хоёр юм тухай ярьлаа. За гурав дахь юм нь болохоор кардинал гэнэ. За энэ кардинал гэдэг энэ яг нэг худалдааны нэршил буюу яг
брэнд нэрээр нь бичсэн харагдаж байна л да. Тэгэхээр энэ имийг болохоор ингээд Монгол улсад үйлдвэрлэж байгаа. Гэхдээ энэ ингээд үйлчлэхгүй байна. Тийм учраас өөр улсад үйлдвэрлэсэн боёо Франц улсад үйлдвэрлэсэн хэрэглэдэг гэж байгаа. Тэгэхээр яг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бас тодорхой нэг улсуудыг болвол үнэлээд жагсаалт гаргацсан байдаг. Тэр жагсаалт ямар очиртай юм бэ гэхээр энэ улсад болохоор яг олон улсын одоо стандартыг хангаж байгаа энэ чанартай эмийг одоо үйлдвэрлэхэд одоо шалгуурыг хангаж байна гэсэн тийм жагсаалтууд байдаг. Тэгээд н Франц улсын хувьд бол бас эмийн хатуу зохицуулалттай орон буюу одоо сая ДМБ-с гаргаж ирээд байгаа тэр жагсаалтанд нь бол багтцсан байдаг. Монголынх нь тэр нь байдгүй гэсэн үг нь. Монгол бол байхгүй. Маш цөөхөн улсыг яг энэ хатуу зохицуулалттай буюу эмийг маш сайн хянаж судалгаа шинжилгээ хийдэг улсууд гэдэг нэг цөөн улсууд байна. За тэгвэл энэ эмийг одоо тий хаанаас олж авах вэ жишээлбэл бас бүртгэлгүй юу тий? Гэтээ зөвхөн Монголоос гадна фенобарбитал юм бол өөр улсын Орос нэг нь ямар улсын хувьд дахиад өөр худалдааны нэршлэр орж ирсэн байгаа. Хөнгөлтэй эмийн жагсаалтад бол бас байдаг. Хөнгөлтэй эмийн жагсаалтанд байгаа юм тий. Гол нь энэ хүний бас нэг юм нь бол нөгөө эмнэлгээс авах тухай ингээд бичээд байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө эрүүл мэндийн байгууллагууд маань жагсаалтанд байгаа эмийг өөртөө нөөц бүрдүүлэх гэдэг өөрийнх нь үүрэг байдаг. Тэгэхээр тэр үүргээ бас эрүүл мэндийн байгууллагууд маань нөгөө талдаа бас эрүүл мэндийн байгууллага гэдэг нь дүүргийн эмнэлэг хэлж байна. Дүүрэг тийм төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллагууд маань яг энэ төрөөс даах эмийг олгодог, хяналтаа хийгээд дээрээс нь эдгээр хүмүүстэй эмээ олгож явдаг. Тэгэхээр энэ бол байгаа. Энэ бол одоо бас Монгол улсад бүртгэлгүй байгаа гэсэн. Өөр сонголтууд байгаа гэсэн. Францын нь байхгүй. Францын нь байхгүй, Монголын нь байгаа. Гэхдээ Монголын нь Франц ашиг чанартай биш юм байна. Тэгээд энийг одоо энэ хүн яах юм? Одоо энэ хүний гарц нь юу байгаа вэ? 3 дахь юм дээр жишээлбэл энэ фенобарбитал Монголоос гадна дахиад өөр улсын нэршилтэй Францих биш. Яг өөрийнх нь энэ хүсэж байгаа Францих бол биш. Гэхдээ өөр нэршилтэй худалдааны нэршлэр бол багс баг. Тэгвэл тэрийн танах бас дэлгэрэнгүй ирээдүйд ойлгомжтой болчих хэрэгтэй юм. За дөрөвдөх нь урбанил клобасам гэдэг юм гинэ. Энэ нь болохоор Монгол зөвшөөрөгдсөн жагсаалтанд бас байхгүй гэж байна. Энэ ямар ч энэ юм бас эхний хоёрынтай адилхан нөө тий бүртгэлгүй юм учраас одоо яг нэг шалтгаан нь адилхан. За тэгвэл энэ Даваабаатар гэдэг хүнд ингээд хариулахт бол танаа хүүхдийн одоо хэрэгжилж байгаа энэ дөрвөн юм бол дөрвөлэн Монгол улсад бүртгэлгүй. Гэхдээ эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс гаргасан жагсаалтанд бол орсон байдаг. Гэхдээ ховор буюу өнчин эмийн жагсаалтанд орсон байдаг учраас дандаа нэг удаагийн лицензээр орж ирдэг юм байна. Ямар үед нэг удаагийн лицензээр орж ирдэг юм? Боёо Монгол улсад одоо бүртгэгдэх боломжгүй байгаа тийм юмнуудыг нэгт байж болно. Хоёр дахь болохоор тэр өнчин өвчний үед хэрэгэлдэг. Тийм одоо цөөхөн хүн ам хэрэгэлдэг гэх юм уу? Тийм юмнуудыг бол нэг удаагийн импорт лицензээр. Тэгвэл та дээр нөгөө яг ийм хүн амын тоонууд байгаа. Энээс бол хэдэн хүн ер нь одоо ингээ хохирч байгаа ч гэдэг ийм тоонууд байдаг. Тухайн өвчнөөс амар ялгаатай л та. Тэгээ яг унал таталтын яг энэ нөгөө нэг юм унал таталттай холбоотой юмнуудын хувьд бол даатгалын сангаас бол ер нь нэлийн өндөр хувьтай санхүүжилтийг олгож явж байгаа гэсэн. Зөвхөн энэ дөрвөөс очих биш эмийн сангаас бас авах боломжууд нь нөгөө талд энэ дөрвийн хувьд ч гэсэн нөгөө талд эмийн сангаас авах боломж нь болоо. Гэхдээ энэ нь нөгөө нэг удаагийн импортын лицензээр орж ирж байгаа буюу ингээд цөөн тоогоор орж ирж байгаа учраас нөгөө магадгүй олон эмийн санд тараад хаана байгаа нь тодорхойгүй нэг хэсэг бас байхыг үсэхгүй тийм. Магадгүй энэ хүний очиагүй эмийн санд энэ юмнууд нь өөр улсынхаар нь бас байх боломжтой. Тэгвэл би Даваабаатарын өмнөөс бодоод байна л да. Одоо энэ хүнд энэ дөрвөн эмээ ер нь яг өнөөдрийн байдлаар хаанаас олж авах боломжтой гэхүү тэр жагсаалт байгаа одоо нөгөө одоо Монгол улсын нэгдсэн эмийн нэг юм одоо мэдээлэл ч юм уу сүлжээ байгаа л тий. За та энд байхгүй бол энд байгаа шүү харагддаг. Тийм мэдээлэл байгаа. Манай тэр манай улсад. За яг нээлттэй бол байхгүй гэж байна. Зүгээр энэ эмнэлгийн хэрэгслийн зохицуулалтын газарт одоо эрүүл мэндийн сайдын тушаалын дагуу нэг удаагийн импорт лицензээр оруулж ирсэн юмнууд нь бол тийм жагсаалт нь бол байдаг. Тэр нь ил байдаг. Тэрийг харж байгаа л нөгөө хүн ч одоо эмээ авахын тулд хаана импортлох гэсэн аль эмнэлэг дээр байгаа аль эвтэг дээр байгаа болж хайж явах болно гэсэн үг юм тий. Одоо дөнгөж яг энэ хэсэг бол нөгөө нэг саяхан тав хүмүүжих нөгөө эрүүл мэндийн сайд бас нөгөө эрүүл мэндийн яамнаас гаргасан нэг шинэ хэсэг
хилцүүлсэн цахимаа имээ сонгоод хаана байна вэ гэдгийг нь хайдаг. Тэр платформ одоо бол яг хэрэгжээд дөнгөж эхэлж байгаа. Тэгэхээр хязгаарлалт нь бол байж магадгүй. Одоо хизээнээс ажиллаж эхэлсэн. Ер нь бол ажиллаж байгаа. За тэр энэ дөрв бол байгаа болов байхгүй болов мэдгүй. Ер нь бол LiceMed буюу Монгол улсад бүртгэлтэй эмийн нэрс бол бүгд байгаа. LiceMed гэдэг сайт юм уу те. За яг ямар ч энэ хүний хувьд бол ингэ болчихлоо. Цаашаа явъя. Амар жаргал ташны гинэ Булган аймгийн Баян Норс суманд унал татал битэл тайвшруулах төрлийн эм хомос байдгаа гэж. Урбанилгээс солонгос юм байгаа олон улсын нэршил нь Клонозепам баха гинэ. Энэ яг энэ саяны дэдлийн адилхан уу тийм. Бүртгэлгүй мөртлөө нэг удаагийн лиценз гэсэн үг үү? Зөв үү? Улсын бүртгэлгүй мөртлөө нэг удаагийн лиценз. За үлзий сайхан үлзийг барих сэлэн мандал кортиксийн тариа хийлгэх шаардлагатай сумын эмнэлэг байхгүй гээд гаднаас өөртөө авч хийлгдэг гинэ. Энэ ямар ч юм бол тариан дээр. За энэ нөгөө нэг доотлолт түр таах уу? Тийм. За Инглисэн хөнгөлөлттэй юмд бол ерөөсөө тариа бол орсоггүй. Тариа яах юм? Яг гэвэл нөгөө амлалтаараар гэрээр хүн хэрэглэх боломжтой хэсгийн жагсаалтыг ер нь бол гаргаж өгч байгаа. Түр даах хэсэг буюу тодорхой хэмжээний тариа одоо инсулин ч гэдэг юм уу те энэ нөгөө саяны хэлээд байгаа кортиксин ч гэдэг юм уу тэр тариануудыг бол амлалтаараар эмчлэх боломжтой гэдэг түр даах хэсэг дотор бол тодорхой цөөн тооны тариа хэсэг бол бас яг энэ кортиксин нь яасан юм бол тариа нэг энэ тариа кортиксин бол тэр энэ эмнэлэгт хэрэгжилж байгаа тохиолдолд эмнэлэгт үзүүлж байгаа энэ бол одоо эмнэлэгт хэвдэж байхдаа хийх гэсэн ч олдохгүй байна гэсэн ерөнхийдөө огтгүй харагдаж байна. Тэгэхээр энэ бол эрүүл мэндийн байгууллага буюу мандал сумын эмнэлэг нь өөрөө энэ эмийг нөөцөө бүрдүүлэх тариаг буюу тариаг аваагүй гэсэн. чинь бол зөвхөн тариагаар нь манайх санхүүжүүлдэггүй оншин хамааралтай бүлэг буюу энд хэвтэн эмчлүүлсэн оншийнхын хүрээнд гарч байгаа зардлыг нь санхүүжүүлж байгаа нэг хэсэг явж байгаа. Тэгэхээр энэ бол энэ тариаг хэрвээ өөрөө авсан бол за буцаагаад авсан баримтаа үндэслээд энэ байгууллагаас эмийнхээ үнийг авах боломжтой байдаг. За үлзий сайхан үлзий баяр. Тэгэхээр энэ хүний хувьд бол өргөлөө бичээд авах боломжтой. Яг л эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 4-р тогтоол дээр яг энэ заалт тодорхой. За тавд нь Эрдэнэ цэцэг давг гэдэг хүн бамбаа илүүдэл болоход уудаг тризол гэдэг эмийг хөнгөлөлтөнд оруулж болохгүй юм бах та. Гинэ өдөрт 10 мг буруу шокер уухад бас хүнд байдгаа гэж байна. Энэ ямар хүчтэй юм бэ? Бамбаа юм гэдэг. тийм бай бамбаа бичсэн дааврын илүүдлийн үед бол тризол хэрэг нас нөгөө нэг брэнд буюу худалдааны нэршлэр явж байна. За энэ дээр бол энэ хүн хэрвээ Эрдэнэ цэцэг давг гэдэг хүн хэрвээ эмчдэрээ очиод хөнгөлөлтөө юм жороо бичүүлээд дэмий сангаас авах зохицуултын талаар ярьж байгаа бол энэ юм хэрвээ сүүлийн 1 жил мөлийн үед 2 жилийн үед хэрвээ шинээр бүртгэж орж ирсэн бол хөнгөлөлтөө юмын тогтоол гэж байдаг эрүүл мэндийн даатгалын үндэс зөвлөлийн тэр тогтоол шинжлэхдэх үед хэрвээ энэ юм орчих юм бол авах бүрэн боломжтой. Харин тэрийг хийн хийгээл гэдэг. Одоо энэ хүн чинь өөрөө энэ нэмээ айгу үнэтэй байна. Ингээд 10 жил ууж энэ хүний хувьд одоо яах юм цааш та. Тэр тогтоол энэ хүн гарахгүй шүү дээ тий. Тэр тогтоол жагсаалт чинь энэ хүн хийхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр яах вэ? Манай дээр одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 2022 оны тогтоол хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр энийг өөрчлөх ажил ер нь бол өөрчлөх ажил хийгдээд явж байгаа. Одоо энэ бол шинжилэл орж байгаа. Тэгэхээр тогтоолд оруулахын тулд энэ хүн хүсэлтэд өгсдөг гэсэн үг үү? Яа энэ бамбаа даврын илүүдлийн юм бол манай жагсаалтын нөгөө төсөл хэсэг дээр бол орсон байсан. Гэхдээ яг энэ тризол биш өөр одоо нэршлэр бол одоо байгаа л да. Тийм үү. Өөр нэршил юу юм бэ? Сонголт гэх юм уу? Тийм үү. Та нар тэгвэл өөр нэршил нь энэ гэдгийг ингээд нөгөө нэг өх мэдээлэл дээр оруулаад хэдүүлээ хүмүүст мэдээлэл өгч өгөх. За дараагийнх нь орё. За Эрдэнэцэцэг давг хариултаа сонссон баха. За элбэг чэ гэдэг хаягнаас ганцхан асуулт бичиж гинэ. Төр төлбөрийг нь хариуцах эрүүл мэндийн сайдын 22 оны туршилт өөрчлөлт орж эпилепси эмийг татвар эмийн сангаас энгийн эмийн сангаас олгоно гэсэн нэмэлт өөрчлөлт орсон. Мөн эпилепситэй хүүхэд гэснийг бүх насных болгож өөрчилсөн гэж байна. Энэ туршилт хэрэгжихгүй байна гинэ. Энэ нөгөө эпилепси гэдэг нь мэдгүй хүмүүс ч магадгүй энэ нь унаж татдаг
өвчнийг хэлж байгаа байхгүй. За энэ тогтоол хэрэгжихгүй байна. Энэ тушаал хэрэгжихгүй байна гэнэ. Энэ юу яасан юм бол яг саний нөгөө нэг хэлжсэн. одоо Энэ нөгөө юм бүртгэлгүй байгаа учраас эмнэлгүүд маань тухайн бүртгэлгүй юмэр нөөц бүрдүүлэхэд тэр тендерийн хуулийн дээр нь асуудал байгаа даа. Эсвэл одоо аймаг дүүргийнхэн эрүүл мэндийн газруудаас нь тендер зарж өгч ивэл тэрэн дээр бүртгэлгүй учраас тендер зарж болохгүй байна уу? Тийм асуудал байна уу гэсэн таамагтай байгаа юм. Мэдээж эмнэлгийн ямар нэгэн байдлаар нөөцөө бүрдүүлээд татгалын ерхий газраас одоо эрүүл мэндийн байгууллагын хэмжсэн тохиолдолд бол тэн дээр иргэн даатгалагчийг одоо эмээс үүдсэн санхүүгийн хамгаалтандаа авна гэсэн одоо тэр бодлогын дагуу болол тэрэн дээр бол асуудал байна. Тэгэхээр ингэн гэсэн үг одоо элбэгч жишээлбэл өөрийнхөө харьяа эмнэлэгт хүсэлтээ өгчөөж би хяналтанд байдаг гэнтэр гэжээж тэр эмийн эмнэлгийнхэн захиалгад орох хэрэгтэй гэсэн үг. Ер нь эмнэлэг энэ чагсаалтанд орохын тулд бид нар юу хийх ёстой юм бэ? Яах ёстой? Энэ одоо ер нь бол ингэсэн үг даатгалын байгууллагаас эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөр эмийн ингэж чагсаалтыг гаргаад ирж байгаа. Тэгэхээр энэ эмийн чагсаалтыг тухайн эмнэлэг аваад хэдэн хүн хяналтандаа байдгүй те тухайн харьяаны сум орон нутгийн хэдэн хүн байдгүй гэдгээс хамаарат тухайн эрүүл мэндийн байгууллага нөөцөө бүрдүүлэх боломж нь бол төлөвлөлтөө хийх боломж нь бол 100% өөрсдийн байгууллага тийм. Тэгвэл байгаа. Яг нь нэг асуудал түрүүний лавсрын мэргэжлийн хэлсэн нэг асуудал юу гэхээр нөгөө бүртгэлгүй буюу одоо Монгол улсад яг аль биесээр бүртгэгдээгүй зүгээр импортын хэлсэн дээр ороод ирсэн бол таталтын юмуудыг тендерээр зарлах нь магадгүй төрийн худалдаа авах ажиллагааныхаа хувьд асуудалтай учраас эрүүл мэндийн байгууллагууд авч чадахгүй байгаа бас нэг асуудал байж магадгүй. Тэр тендерт орж болохгүй одоо тендерийн нөгөө тендер худалдаа авч хасаалтанд тэрийг оруулж болохгүй гэсэн тийм юу байдаг юм тийм. Яг өөрөөсөө нөгөө нэг зарлаа шүү дээ тийм. Ингээд одоо бид нар энэ нэмийг худалдаж армаараа нэгээ гэтэл нөгөөт нь бүртгэлд ороогүй болохоор. Тийм тэгэхээр чинь нөгөө нэг хязгаар. Тэгвэл нөгөө эмчнээ бүртгэлд ороогүй эмийг бичихгүй орлуулах юм бичиж өгч болтгоо юм байна. Ер нь бол ерөнхий нэршлэрээ бичдэг эмч нар. Одоо түрүү хэлээд байгаа нөгөө карбамазепин гэдэг чинь бараг 10 төрлийн худалдааны нэршилтэй байдаг. Тэгэхээр ерөнхий нэршлэр нэмлэг нөгөө тендерээ зарлал Монгол улсад байгаа бүртгэлтэйгээ худалдаад авчиж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө бүртгэлд байхгүй өөр сонголтыг авах боломж нөгөө талаа хязгаарлалт. Тэгэхээр ерөнхий нэршлэрийн эмчнэр ч ерөнхий нэршлэрээ бичиж байгаа. Иргэдийн хувьд магадгүй энэ надад таарахгүй энэ улсынх нь болохгүй би илүү энэ улсынх нь сайн ч гэдэг юм уу ийм бас асуудал нөгөө би энэ иргэдийн асуудлаас бас нэг юм ойлгосон байхгүй. Одоо нөгөө эмийн тунгийн тохируул одоо миний биед энэ тохирч гэнэ үгүй юу гэдгийг нэг шинжилдэг бас нэг юм байна шүү дээ бүтэц. Тэр ер нь манад яг яадаг юм бэ тийм үү гэдэг юм. Тийм шинжилгээ бол хэдийн юм дээр байдаг. Яг нь таталтын эмний хувьд бол карбамазепин нэмий үздэг. Дээрээс нэмээ тархлаад харангуулах юмуудыг үздэг. Тэр цуснах тунгаас нь хамруулаад эмийнхээ тунг зохицуулдаг бол. Тийм тэрийг энэ хүмүүс хаана одоо шил тэрийгэ үзүүлчвэл би оронд нь энэ нь олдохгүй бол энэ нь авчиг гэдэг шийдвэрээ гаргахын тулд тэр цуснах одоо тунгаа юу гэдэг өөрт нь тохирж байгаа үгүйгээ үзүүлэх бол хүмүүс хаана үзүүлэх вэ? Тэгэхээр тэр тун үзэх гэдэг нь өөр юм сонгох тухай асуудал ерөөсөө биш гэсэн үг. Энэ юм тохирж байгаа үгүй ямар хэмжээнд ийм төвшөнд байвал нөгөө үр дүнтэй. Тун нь бага байгаад байвал тунгаа нэмэн тун нь арай өндөр байвал бууруулна гэх юм. Тийм л зохицуулт хийх болохоос нөгөө нэг өөр юмээр орлуулах ч юм уу тийм шинжилгээ биш л дээ. Тэгвэл одоо шил нөгөө 10 төрлийн худалдааны ингээд нэг агуул одоо юу гэдэг найрлагын ерхий мөртлөө 10 төрөл байлаа шүү дээ. Гэтэл яагаад хүмүүс заавал энийг авъя энэ болохгүй гэдэг ингээд өөртөө гаргаж ирээд асуугаад ийм улс нь болохоор тэрийг бүртгэлгүй гэж оруулаад энэ хоёрын хооронд ингээд ямар асуудал байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо би надад энэ юм тохирно, энэ нь тохирохгүй гэдгээ тэр хүн чинь мэдээд шүү дээ. Зарим нь юм уухаар болохгүй, зарим юм уухаар болоод байгаа. Тэгэл нөгөө чи энийг авчмаараа гэж хайхаар нөгөө мөсөн бүртгэл байхгүй. Тэгэхээр энийг яаж одоо мэддэг юм. Тухайн хүн яг биен дээрээ мэдэрч байгаа баг. Гэхдээ очиод үзүүлчихсэн тийм газар байдаг юм уу? Шалгуулдаг газар байдаг юм. Надад энэ юм тохиолдоогүй гэдэг. Тийм. Тэрийг нь бол за яг эрүүл мэндийн байгууллагууд гэх юм. Яг нэрлж болсон. Мэдгүй байна тий. За. Гэтэ ямар ч байсан Монгол таталтын юм дээр бол яг нэлцэн өдөрдмжээр бол тухайн нэг юмыг одоо шинээр ууж эхэллээ гэхэд тодорхой хугацаанд уугаад үр дүнг нь үзэхдээ бол шинжилгээ хийгээд энэ хүний цуснд одоо яг байх ёстой хэмжээтэй байна уу гэдэг
тэр үзүүлэлтийг нь үзээд тухайн эмийг үргэлжлүүлэх үү солих уу, тунган нэмэх үү, өөрчлөх үү гэдэг тийм шийдвэрүүдийг бол гаргаж болдог. За баярлалаа. За элбэг чи хариултыг бас авсан байхаа гэж бодож байна. Угаасаа нөгөө өмнөх хүмүүсийн асуулттай адилхан юм байна. За дараагийнх нь Баска ган төмөр гэдэг хүн Сабрил гинэ. Сабрил гэхээр бас яг саяны энэ хамгийн ихэнд асуусан байсан үндэ гарч иж байсан. Вега Батрын гэдэг олон улсын нэршлэлээрээ Вега Батрын гэсэн юм. Энэ бас асуудал нь яг шалтгаан нь адилхан. Бүртгэлгүй тэгтээ нэг удаагийн юугаар лицензээр орж ирдэг гэсэн тийм. За энэ хүнд тэгвэл одоо ингээд бас л төвхтэй л байна гэсэн. За Нямжуу амгалан эмийн чанар гинэ. Манайд эмийн чанарын судалдаг юу байдаг юм бэ лабораторид? Эмийн агентлагийн харьяа лаборатори байгаа л да. Энэ хэрэгслийн консультант. Тэдний тэр одоо шил нэг эм ингээд орж ирлээ шүү дээ Монгол улс. Гэхдээ энэ эмийн чанарыг нь судлаад зөвшөөрөл олгож байгаа л үүдээ бүртгэл ч юм уу олгож байгаа тийм. Тэрийг тэр эм агентлагийн газрын хийдэг гэсэн үг тийм. Гэхдээ энэ унал таталтын хэсэг юмнууд тэрүүгээр нь ордохгүй гэсэн үг. Одоо энэ зөвшөөрөхгүй байгаа гэдэг нь орохгүй байгаа гэсэн үг үү? Яаж байгаа гэсэн үг? Бүртгэгдээгүй буюу нэг импортын лицензээр орж ирж байгаа хэсгээр одоо шинжилгээ авдаг хэсгийг нь бол хэлж байна. Нэг удаа яг үнэ. Нэг удаагийн лицензээр орж ирж байгаа юмуд чанарын хяналтаар ордог юм уу гэдгийг бид нар тодруулах хэрэгтэй юм тий. Аха за ойлголоо. Яг эмийн бүртгэлийн эмийн чанартай холбоотой хэсэг бол яг нөгөө тэдний ингээд үндсэн том чиглэл учраас яг манай талд тэрийг нь хийдэг учраас ойлголоо. Сэтгцэн эмүүдийг өрхийн эмч бичдэггүй гинэ. Сараплос гэдэг хүн. Сэтгцэн эм гэхэр ч одоо нөгөө F1-ээс хэсгийн өвчнүүдийг хэлж байгаа тий. F онцтой хүмүүсийг хэлж байгаа тий. Тэднэр дээр өрхийн эмч бичдэггүй гинэ. Бичдэггүй юм уу тий. Тэрний ямар хүчтэй юм бэ? Чангарлын эм гэдэг нь ямар юм бэ? Энэ түрүүний тэр нөгөө Сабрил энтер гэж хэлдэг байгаа. Бас адилхан нэг удаагийн лиценз тий. За хишиг жаргал халтар гинэ. Карбомазепин гинэ. Тасарсан гэж байна. Солонгосын баклофен тасарсан гэж байна. Энэ ямар нэ? Энэ хөнгөлтэй эмийн чагсаалтанд ингээд 2-3 улсынхаар ингээд сонголт бол байгаа. Гэхдээ нөгөө орж ирэх хүртээмж зэрэг асуудал нь ялцчгүй энэ юмнуудын юм цөөн хүн хэрэгэлдэг юмнуудын хэсгээр бол ялцчгүй Монгол улсад аяг бас хэцүү баг. Даатгалын ерхий газар бол өөрийнх нь чиг үүрэг юу вэ гэхээр хөнгөлтэй эмийн чагсаалтад байгаа эмнүүдээсээ хангалттай хувь буюу 90-с дээш хувийг эмийн санд байлгахыг ирээд эмийн сангуудаа шаарддаг. Тэрнээс биш яг нөгөө Монгол улсад орж ирэх бүртгүүлэгч гэдэг юм уу, хангамжийн тухай асуудал нөөц бүрдүүлэгч гэдэг юм уу те тэр ингээд асуудлыг бүх эрүүл мэндийн байгууллагууд дээр бол нөгөө шууд хариуцж хийдэггүй учраас яг энэ дэр нь шууд хариулах төвтэй. Гэтэ ер нь ингээд асуултуудын гол үндсэн агуулга юу гэхээр им олдохгүй байгаа тухай асуудал ер нь бол яриад байгаа байхгүй юу? Гэтэл яг даатгалын сангаас санхүүжүүлэхгүй байна уу гэвэл бас үгүй байгаа. Тэр даатгалын сан бол мөнгө өгч байгаа. Гэхдээ харьцангуй хязгаарлагдмал хүртээмж маань айгу муу байгаад мөнгө нь хүрэхгүй байгаа гэсэн юм уу? Биш мөнгө биш. Эмийнх нь Монгол улсад орж ирж байгаа асуудал нь айгу. За нэг иргэдийн хүсэж байгаа одоо эмүүд маань өөрөө гэсэн юм уу? Монгол улсдаа нэг бүртгэгдэх боломжгүй байгаад бүртгэгдээгүй байгаад байна шүү дээ. Тэгээд яг энэ донд болохоор нэг иргэдийн нөгөө дунд бол юм хангалтаагүй хэрэгцээ үүсэж байгаа. Тийм ээ. Тэгэхээр том зургаар бол нөгөө гэтэл даатгалын сан яг олохгүй буюу ингээд иргэдэд энэ юм даатгал байхгүй гэсэн юм ерөөсөө ингээд асуулт дотор байхгүй байгаа шүү дээ. Тэр уул нь бол бүгдийн даатгалын сан хэрвээ бүртгэгдээд те Монгол улсад ямар нэг аргаар импортын лицензээр ч юм уу зөвшөөрлөө аваад оруулаад ирэх юм бол даатгалын сангаас санхүүжилтийг өгөө гэж байгаа. Эмэн дээр бол ер нь бол илүү их төсөв маань ч гэсэн сүүлийн жилүүд нэлээд нэмэгдэж байгаа. Тэгээ харин гол асуудал маань өөр юу вэ гэхээр Монгол улсад орж ирэх тухай асуудал нь нөгөө талдаа ингээд орхигдоод энд үлдээд байгаа учраас бид нар ард нь хичнээн мөнгө өгөөд санхүүжилтанд болж байна, болох гэж байна. Бид нар өгөө гэдэг хахад эмэн байхгүй учраас асуудлын гол одоо энэний асуудал өглөө төрөн цааш ингээд эхний хариулсан хариултууд дандаа л тийм асуудлууд явах хэрэгтэй. Карбамазепиныг давтагдчих шүү жаргалын арим заяа. Мөх сарны карбамазепин түрүү ярьсан. Зол баяр баян зүрх орфри лонг түрүү ярьсан. Цэ чингүүнийх дипантин медикалум яриаггүй те. Дагийн нацаг гэрэл гэгээ болохоор урбанил ярьсан. За
дотгоо ган хуйг болохоор фенотиан эдгээр ямар ч урбанил бас ярьж байна тий. Тэгэхээр нөгөө Монголд байхгүй орж ирэхгүй байгаа, бүртгэлгүй байгаа гэдэг нь цөөхөн болохоор цөөхөн одоо хүмүүс хэрэгэлдэг учраас энийг ер нь одоо аваад яах юм гээд эмийн компаниуд авахгүй байгаа гэсэн үг. Тийм ер нь бол сонирхол бол одоо ашиггүй гэж үзэж байна гэсэн үг. Үгүй тий. Энгийнээр бол тий. За тэгвэл энэ хэсгийг ер нь түрүүс бас жоохон анхаарч ингэж ялгаж авах хэрэгтэй юм шиг байна. Тийм яг би бол саяны энэ унал таталтын хэсэг бол төр хариуцах юмын чагсаалтын дотор байдаг уулын хэсэг. Зүг. За дараагийнх нь үргэлжлээд дотгоо ган хуйг авшиж шарав гişиг жаргал эм тарианы чанар үргэлжлийн эсрэг эм тариа өвчин амдах юм нүдний тусаа гур гинэ. Хэрх өвчин дуудаг юм олдоц муутай юм. Энд ямар юмнууд байдг вэ? Хэрх өвчин дуудаг хөнгөлөлтийн юмын чагсаалтанд бол яг байгаа тийм үеийн юм бол байхгүй. юм. Олдоц муутай гэдэг нь яг л нөгөө нэг төрөний хэлээд байгаа. Магадгүй эднэр бол нөгөө даврын юмуудыг бас хэрэгэлдэг. Тэгэхээр тийм юмуудын тухай. Тэр хөнгөлөлтийн юмын чагсаалтыг одоо хэзээ шинжилэх юм? Ер нь бол төсөл явж байгаа. Төлөвлөж байгаа болохоор энэ онд 25 онд юу? 25 онд юу? За. Сироп гинэ. Энцефалитис тарих уналтын таталтын сироп гэдэг нь амар тайван бүдэ гэдэг юм бас бичсэн байна. Энэс ямар учиртай вэ? Сиропын юмнууд нь гайлын бичглээ сиропын юмнууд бол бас л бүртгэлгүй юу тий. За. Одоо энэ ярьсан байгаа энэ Valproat хроно фенитайн 100 мл гэл энэ отогоо гэдэг нь ярьсан. За бас амар тайван бүдэг юм бичсэн сироп юмнууд гэх эдгээр чагсаалтанд байхгүй юм тий. Монгол улсын бүртгэлд байхгүй юм уу? Бүртгэлгүй байгаа юм. За ганц нэг нь бүртгэл байгаа. Гэхдээ бүртгэлд орохын тулд ямар үүрэгтэй дамждаг юм? Ер нь одоо энгийнээр одоо яг манай чиг үүрэг биш учраас яг тодорхой хариулж чадахгүй байгаа. Ер нь им ханган нийлүүлэх байгууллага нь өөрөө хүсэлтээ өгөөд им эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газар дээр энэ асуудлыг хариулж байна. Шизээ ган зүйл болохоор эмийн сангуудаар диазепам фенобарбитал гэнэ. Клоназепам эмийн ангаж хүрхгүй байна гэнэ. Сэлэнг аймагтай холбоотой хэдэн коммент байсан бэ? 2 3 ч коммент байна уу? Энэ хоёр бас ямар юмнууд вэ? Адилхан уу? Тийм адилхан. Нөгөө эмийн сангуудаар диазепам тариа гэсэн байна. Бүртгэлгүй юмнууд уу эднэр? За энэ зарим нь бол бүртгэлтэй байгаа. Одоо фенобарбитал гэхэд 2 3 төрлөөр бол байгаа. Бүртгэлтэй, хөнгөлтэй юм жагсаалтанд байдаг. Энэ хангамж байхгүй байна гэдэг байгаа байхгүй гол. Тэгэхээр нөгөө нэг аль нэг байгууллага дээрээ байхгүй одоо Сэлэнг аймагт байхгүй байна л гэсэн үг. За 22-ын асуудал ойлголоо. За 22-т нь Батцаяа донор гинэ. За энийн ерөнхийдөө адилхан асуулт байна. За ерөнхийдөө нэг ингэж хариулцгаа. Одоо нэг шууд дамжуулалт. За одоо асуулт байна. Ерөнхийдөө нөгөө нэг асуултж байгаа асуулт нь яг хүүхдийн имийг 100% өгнөгүй үгүй байна. Тийм татдаг. За тэр нь ямар учиртай? Ийм онцлогтой юм ярьж байна да. Сабрил эмийн нэр нь Сабрил гэх юм. Тэгээ эмийн сан гэрээ ихгүй байх гэсэн хариу өгсөн. 2024 оны 12 сард хүсэлт бичиг баримтаа өгсөн. Одоо болтол нааштай хариу байхгүй байна. Баян зүрх дүүрэг тодорхой мэдээлэл өгөөч гэж. Тэр нь ямар чухал. За. Нөгөө 100% өгөхгүй байх гэдэг аль дээрээс ууршил. Эмийн сан нь болохоор манайхтай гэрээ байгуулаагүй гэж ойлгоо. Хэрвээ тийм болвол гэрээний шалгуур дээр ямар нэг аль нэг үзүүлэлтэн дээр нь одоо тэнцээгүй тийм байж болох юм лөө. Хэрвээ гэрээтэй байгаад гэрээ олохгүй байвал яг процесс нь бол ингэж явж байгаа. Энэ процесс маань анхнаасаа ямар үүсдэг гэхэлэр засгийн газрын хуралдааны 21 оны 33 дахь хурлын тэмдэглэл дээр унал таталтын юмнуудыг 0-19 хүртэлх насны хүүхдүүдэд үн төлбөргүй буюу 100% одоо татгалын сангаас хөнгөлнө гэсэн тийм үр даалгаврын дагуу манай тогтоол төр бас заалт байдаг л та 0-19 хүртэлх насны хүүхдүүдэд унал таталтын юмнуудыг 100 болгоно гэдэг. Энэ мэн болохоор яг иргэд дээр амьдрал дээр яаж хэрэгжих вэ гэхээр тухайн унал таталтай хүүхд байлаа гэхэд өрхийн эмнэлэг дээр очиод өрхийн эмнэлгийн чинь болохоор тухайн хүүхдийг унал таталтай хэсгийг нь тодорхойлоод за нийслэлд байвал нийслэл эрүүл мэндийн газар руу орон нутгад байвал тухайн аймгийн эрүүл мэндийн газар руу мэдээлэл нь яваад
тэндээс сар болгоны 10-ны өдрийн дотор манайд болохоор тухайн хүүхдийн мэдээлэл нь ирдэг. Тэр хүүхдийн мэдээлэл буюу регистрийн дугаар болон бусад холбогдох мэдээлэл нь цахим системд оруулаад тэгээд тухайн хүүхдэд унал таталтай эмээг 70% хөнгөлж исэн бол хэрэг мэдээлэл нь орчих юм бол 100% хөнгөлөх тийм зарчмаар явж байгаа. Тэр нөгөө хөнгөлөлтийг нь одоо тэр хөнгөлөлтөнд нь оруулахын тулд буюу тэр одоо өвчтөн гэх юм өөрчлөлөгчтэй тэр хүний мэдээллийг оруулаад наашаага одоо гэрээд газар руугаа хүсэлтэд хүчих ажил нь эмчийн үүрэг эмч үү? Эмзүүлж гэсэн үг юм шиг. Ер нь бол нөгөө нэг хяналтанд байдаг тогтмол уудаг хүмүүст энэ чинь юу л ер нь байнга тогтмол тасралтгүй өгөх гэдэг шүү дээ. Гол зорилго маань тийм учраас ийм хяналтанд байдаг хүүхдүүдийн нэрсийг одоо даатгалын ерөнхий газрын цахим системээр 6000 гаруй хүүхдийн бүртгэл байгаа. Гэхдээ энэс 3000 гаруй тогтмол эмээ авсан. Гэхдээ хүүхдийн мэдээлэл орсон цаад үлдсэн 3000 нь бол эмээ авахд 100% хөнгөлөлт эдлэх боломж нь бол нээлттэй болсон гэсэн үг байхгүй. Тэгэхээр тогтмол хяналтанд байдаг гэдэг маань эмч энэ хүүхдийг тогтмол хяналтанд байгаа шүү гэдгийг эмчил мэдэн дээ. Тийм учраас тухайн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн аймаг дүүрэг, аймгийн эрүүл мэндийн газар, нийслэлийн эрүүл мэндийн газраас нэгтгэж сар болгон манайх хүүхдүүдийнхаа ингээд нэмж унал таталтын хэрэгэлдэг болж байгаа хүүхдүүдийнхаа нэрсийг манайх өгдөг гэсэн. Тэрийг бид хэд цахим систем рүү оруулдаг. Тэгээд 100% хөнгөлөлттэйгээр авах боломжтой гэсэн. Окей. За ер нь бол нэг ийм урьдчилсан байдлаар гэж хэлэх юм уу одоо 35 комментс байгаа юм байна тий. Ер нь бол карбамид энэ тото эдэн юмнууд давтагдаад байна л да. Энэ Монгол улсад бол бүртгэлгүй байгаа юм байна. Тэгээд бүртгэлгүй юмуудыг нөгөө нэг удаагийн лицензээр худалдан авч Монгол орж ирдэг гэсэн үг байна шүү дээ. Тэгээ энэ нь өөрөө цөөхөн хүмүүс хэрэглэдэг учраас худалдан авалтын тэр бараа дотор нь байдаг. Тэгэхээр энэ дээр нөгөө бодлогын хувьд яах хэрэгтэй гэхээр бодлогын хувьд түрүүн гурлаа ярьсан шүү дээ. Бодлогын хувьд бол энэ одоо нийт яг энэ төрлийн юмуд энийг цөөхөн эдэн хүүхдүүдийн юмнууд нийт төсвийн зардлыг хэдэн төгрөгийн зардал гаргаад ингэдэн тооцох хэрэгтэй байна. Хоёрт энийг төрөөс анхаарахгүй болохгүй байна. Төрөөс анхаарахтаа түрүү хэлсэн нөгөө засгийн газрын ямар тушаалтай вэ? 24 онд өгсөн. 24 оны 1 сард баталсан тогтоол байдаг. Тэр тогтоол маань болохоор нэг хүүсвэрийн худалдан авах аргыг ашиглаад одоо энэ ховор байдаг, эсвэл олдцмоо байдаг, эсвэл энэ бүртгүүлэх боломжгүй байгаа энэ юмуудыг бол нэг их үсвэрээс буюу улсын хэрэгцээг нэгтгэхэд өөр улсуудын хэрэгцээнүүдтэй одоо бүр нэгтгэхэд тэгээд одоо олон улсын байгууллагууд итгэмжлэгдсэн байгууллагуудаар дамжуулаад авах юм бас бодлогын алхам бол байдаг. Гэхдээ тэр нь бол хэрэгжихгүй байна гэж ойлгож байна. Яг өнөөдрийн байдлаар бол эмийн сонгуульдаар 18 нэр төрлийн яг нэг хүүсвэрээс худалдан авсан юмнуудыг болохоор одоо яг даатгалын сонгоос хөнгөлөд явж байгаа. Тэгэхээр одоо хэрэгжилт нь 18 дээр явж байгаа гэсэн. Одоо тэгтээ нөгөө иргэдийн түгээмэл нэг миний одоо энэ нэрүүдийг ингээ харахаар нэг 20 хүрэхгүй төрлийн юмнууд яригадаад байна л да. Энэ 20 төрөл бол дандаа саяны бидний ярьсан тэр тогтоол дотор ч орсон юм уу, ороогүй юм уу? Тэр тогтоолтой нь болохоор яг эмийн нэр төрлийг заагүй. Ерөнхийдөө нөгөө худалдан авах боломж аргыг нь одоо аль байгууллага нь юу хийх юм, яаж худалдаж авах юм, одоо төлбөр мөнгө нь яах юм гэсэн тиймэрхүү асуудлуудыг журмалж өгсөн тийм тогтоол байгаа. За. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол нөгөө нэг хөнгөлөлттэй юмын зарчмаар 18 юм дээр хэрэгжиж явж байгаа. Гэхдээ тэр юмнууд дотор нь бол одоо нуул таталтын үед хэрэгэлдэг юмнууд бол байхгүй. Тийм. Ер нь бол чихрийн шичин, за артерийн даралт гэсэл. Энэ юм уу? Техник байдлаар чиглэж байгаа. Энэ юм уу биш юм уу? Наач биш. Биш юм уу тий. За ямар ч гэсэн нэг юм энэний талаар би ч гэсэн өөрөө яг одоо энэ үзэж байгаа хүмүүстэй адилхан мэдхгүй байгаа болохоор асууж үзлээ. Та хоёр цаг гаргаж ирсэн баярлалаа. Би нэг юм нэвтрүүлэг хөтлөж байгаа юм шиг санагдчихлаа гэхгүй. Тэгээд ингээ саяны тэр тушаал засгийн газрын одоо уулнаар хийхээр зорьсон арга хэмжээ байдаг юм. Тэрийг бас тэрнээс авъя. Тэгээд тэрийг яг ажил хэрэг болгож энэ цөөхөн
цөөхөн хүн байсан ч гэсэн чинь хүний амьдрал ахгүй адилхан л эрүүл мэндийн асуудал байгаа учраас би та бүхний одоо энэ эмэн яагаад олддгүй вэ гэдэг асуултанд өнөөдөр бас жоохон хариулсан баг гэж бодож байна тий. Одоо бидний ярианаас. Тэгэхээр энийг ажил болох үүднээс бас дараагийн алхам миний зүгээс юу хийж чадах вэ гэдгийг зөвлөлдөж ярилцаад тэгээд эрүүл мэндийн яамн дээр угаасаа яригдчихсэн юм байна. Гэхдээ одоо хэрэгжихдээ нэг жоохон их л давхалтай асуудлууд бас байгаа юм байна. Тэгээ энэнийхэн араас хөдөлтөөд эргээ та бүхэнд бас мэдээлье. Тэгээ одоо энэ лайв хаачих гэж бодож байна. Тэг хөө. За баярлалаа. За. Энд хийгээд